Монгол Улсын үндсэн хууль батлагдсан түүхэн өдрийг Архангай аймгийн хэмжээнд аймгийн засаг даргын хамгааллын газар насан туршийн суралцахын төвтэй хамтран 7 хоногийн аяныг зохион байгуулж ажиллалаа. Үндсэн хууль ба хүний эрх аяныг энэ сарын 12-наас 16-ны өдрүүдэд Архангай аймгийн хэмжээнд зохион байгууллаа. Аймгийн 29 төрийн байгууллагын болон 19 сумын төрийн албан хаагч нар аянд оролцлоо. Танхимын сургалтанд 150 төрийн албан хаагчийг хамруулсан бол цахим сургалтанд 19 сумын 451 төрийн албан хаагчийг хамруулсан байна. Аяны хүрээнд цахим постэр 6-г бэлтгэж 10,000 гаруй иргэнд хүргэсэн болол видео контентыг 7,000 гаруй иргэнд хүргэж Монгол Улсын үндсэн хуулийн талаар мэдээллийг түгээлээ. Аяны хүрээнд хамтран ажилласан төрийн болон төрийн бас байгууллага иргэд олон нийтэд талархал илэрхийлье.